анхаараарай, анхаараарай. Монголын зургт радио ярьж байна. Гих дуугар хүн ардаа соёл гэгээр лин зам хөтөлсөн Монголын телевиз өдгөө 50 гаруй жилийнхэн түүхийг бичиж байна. Олон уран бүтээлчид энд залуу нас хөдөлмөр бүтээлэн хоёргүй сэтгэлээр зориулсан. Тэдний нэг өнөө цагийн телевизийн урлагийн нүүр царай болж ява эрхэм бүсгүй даваа хүүгийн Сово. Сонгосон мэрэгжилдээ эзэн болсон ч сургасан багш нартаа тэр цэл залуухан нэвтрүүлэгч хэвээрээч түнд дэлгэцэн урлагтай элегтэй сэтгэл ард олондон хөндлүүлсэн нэвтрүүлэгчийн алдар бий. Цаг хугацаа ямар хурдан урсан нь вэ химээ хааяхан бодох энэ бүсгүй. Өглөөний нартаа уралдан мэдээ мэдээллээ ард түмэн түргэх гүүр болсноос хойш 30 гаруй жилиг үдсэн ч түүний ард хийх ажлууд их бий. Монголын мэдээ телевиз 3 цагийн шууд мэдээллийн хөтөлбөрийнхөө Мэгмэр гаригийн дугаарыг та бүхэндээ хүргэлээ. Анхаарч үзсэнд баярлалаа. За ингээд манай 3 цагийн шууд мэдээлэл хөтөлбөр сая дууслаа. Одоо гэртээ бол бид нэ орой очил унтаал өглөө босоод ирдэг. Буцаал ирлээ телевиз дээр. Ердөөсөө телевизтэй саашгүй холбоотой уялдаатай хүмүүс бол телевизэд хайртай хүмүүс байдаг. Одоо 30-аад жилийн энэ ажлыг хийжээ. Тэгээд ажилдаа ороод ирэхдээ ингээл сэтгэл сэргдэг. Ийм сайхан байдаг. Би маш олон шавнартай. Энэ олон шавнарын маань ууган шавныг бол яахаар гайхгүй цовоо маань байдаг. Юмд их тууштай, чихтэй. Энэ бол цовоогийн маш нандин чанар гэж би багшийн хувьд боддог. Улаанбаатар телевизийн анхны одоо эфирт үсээ нэг тийш нэм сүлжтсэн. Нэг тийм өвөрмөц одоо нэвтрүүлэгч юмхтэй гарч яснараа их тийм содон байсан болоо гэж би боддог. UBS телевизээр одоо 20 гаруй хаа настай. Тэгээд маш их авьяастай. Үг хэлн цэгцэрсэн, айтайхан дуутай. Тим нэг залуухан нэвтрүүлэгчийг би анх олж харж ирсэн. Монголын ард түмний маань, Монголын үндэсний телевизийн маань нүүр царай болж одоо үзэгч та бүхэнтэйгээ өдөр болон орой болгон уулзаж өөрийн орны болон төв дэлхийн сонь сайхныг та бүхэндээ хүргэж өгд юм аа. Улаанбаатар хотын 1-р төрхөд даваа хүүгийн 2-р охин болж төрсөн. Тэгээд ер нь бол манай гэр телевизийн динж дээр одоо манай яг ордог төв үүд бол манай гэрийн буйр байгаа. Манайх ер нь хүүхдүүдэд бага байхаас гэр ирэх их хөвжөлтэй тийм айл байсан. Тэгэл нөгөө гэр чинь бол яг нэг энэ нэг гүшгшгтэй орнот чинь тэрний хаардал нэгэн зарлал нэгэн дуулж гарч ирээл тэгэл дандаа инээл хөвөлдөг. Миний хүү чинь бас нэг тийм их аяа гүшиотой. Одоо ингэнэ, одоо тэгнэ гэдэл гэртээ дандаа за одоо юу л хийх гэж байгаа гэдэг дандаа инээдми юм хин. Ер нь хүүхэд байхдаа их сургуулийнхаа концертанд урлагийн үзлэгт дуулдаг. Эрчтүү сэргэлэн цагаанаар дуулна гэж бид тээр их дуулдаг тийм биз. Телевизийнхэн хүүхдийн нэвтрүүлэг харахад манай хоёр охиныг аваад явдаг байсан. Телевизийн жүжиг, нэвтрүүлэг бүгдэнд нь ороод хүүхэд болохоор одоо их л дуртай ордог тийм байсан. Тэндээс л миний хүүхдүүдийн одоо энэ урлагт урал зайхан дуртай болох нь гарсан болов уу гэдэг. За тэгээд 10 дугаар ингэ төгсөх болсон. Манай багш нар болохоор намайг зурдаг болохоор за чи ер нь чехийн загвар зохион бүтээгчийн анги авах болох юм байна гэсэн зөвлөгөө өгч ирсэн. Дараагийн шалгалт өгнө. Тэрийгээ бас хэлэхгүй нү бат. Тэгээд яасан чи би чи одоо за чи нэг 10 дугаар ингээд цагаан тавцтай төгсчихөө цаом 10-ыг л нэг зүгээр төгсөө төгч үзээрэй гэл. Тэгэл усууд ингээд явж исэн чинь багшийн дэс сургуулийн баах усууд яцсан. Гэхдээ ер нь энэгээр нь ороод гарыг гэл. Тэгээ ороод очисон чинь та нар хинээ аав ээж үгэл. Цаваагийн аав ээж гэдгсэн чинь цаваа тэнцсэн байхаа гэл тхи. Тэгэхээр нь гүй тий чи яаж мэдчихэж байгаа юм гэдгсэн чинь цаваа айгүй утсаа гэдэл тэгж гэнэ.
Тэгээд ойлоо сууж исэн чинь л ээжээ би тэнцсэн шүү гэж хашгаад ороод ирчихсэн. Манай удам дурлагийн хүн байхгүй миний хүү яана л гэж хэлсэн. Тэгээд удам дурлагийн хүн байхгүй ч гэсэн зүтгэсээр байгаа л өөрийнхөө дуртай одоо мэрэгчлийг эзэмсэн. Тэгээд ер нь л за одоо жүжигчин болно гэдэг нь тал талын авьяастай бүх юмд ордог юм байна гэд. Тэгээд жүжигчний ангид одоо орж тэгээд Батбаяр өгч маань угтаж авч. За ингээл миний одоо нэвтрүүлэгч жүжигчин болох анхны алхам хэлсэн. Монгол улсын гавьяа жүжигчин Ласрын багш бол манай яг анги удирдсан багш байсан. Одоо хүмүүс шагдар гэх хэрэг сайн мэддэг тийм ээ. А говийн зэрэглэгийн арслан гэх хэрэг сайн мэддэг дөрцэн багш маань мэрэгжлийн багш байсан. За маам хүү багш, суугар багш, Висоцкий гэдэг орс багш байсан. Энэ багш бол бидний эрдөөсөө бүр маш их сандлын 3/1 дээр суулгаж сургасан, 20 см-ийн өндөртөө төв хөлмсөл сургасан. Ер нь бол жүжигчин хүний анхны мэдгэтгүүнүүдийг бол маш их зааж өгдөг. Айсны ярины хичээлэг бол Чамин чулуун, Байгалмаа, Батбаяр гэсэн 3 багш ордог гэсэн. Тэгээ Батбаяр багш маань бол надад илүү одоо нэвтрүүлэгчийн чиг рүү одоо чиглүүлж гисэн хүн дээ. Яг кинодрамын ангид байхад бол бидрийг кинон тоглохыг зөвшөөрдөг байсан. Кино тоглохлоор л багш нар маань за кино үйлдвэрлүү явбал хөлийн чуу цэх шүү гэдэг байсан. Тэр үедээ яг оюутнуудыг их цантаа болгохгүй багаас нь элдв юм үзүүлэхгүй л гэж манай багш нар одоо кино үйлдвэрлүү явуулдгүй тийм байсан. Тэр улсын багшийн дээд сургуулийн кинодрамын ангийг 1987 онд төгссөн. Төгсөөд соёлын яамны одоо яг илгээлтээр Улсын хүүхдүүдийн театрт жүжигч нар очиж ирсэн. Дээд сургуульд төгссөн жүжигчин гэдэг утгаараа, дуулдаг жүжигчин гэдэг утгаараа Google-ийн театр бол маш их дуулалт жүжигүүд хийдэг байсан. Тэгээ Google-ийн жүжигэн дэр бол дандаа л дуудуулна. За тэгэл Үлгэрийн зүуд, Ногоон дарих, Петр Бамбар гэл маш олон жүжигүүд хийжсэн. Эрт цагт 6 зүйл хамаг амтны их болсон. Тэгээ манай Мегмөр найруулагч, за Наран цэцэг найруулагч гээд олон найруулагч нар, Чойсон найруулагч гээд олон жүжиг тавьж, тэр үедээ бол одоо манай Тогсоо, Зандармаа, Бүрэнмаа, Сөгчлөн, за Цэцэгмаа гэж Аяа гэл маш олон сайхан жүжигчид бас хамтдаа тоглож байсан. Хөглөлийн театрт очиод олон жүжигийн гол дүрд тоглоод яг энэ үедээ таны жүжигт телевизэд тоглосон байгаа. Чи яас их удаа? Алло, хуцаа тайлаа. Би чамаа өдөржингөө хүлээлээ. Бүр хүний хүлийн чимээ чагнаа. За яв, таралцсан уу? Таралтлаа. Жаргал найруулагч, найруулагч нь байсан. Эрдэнэ тогтох ах. За, 7-р сарын 2 бол гол дүрийнх нь 2 болж тоглож байсан. Би яг энд 16 настай гэрийн үйлчлэгч Дүүсиа гэж охинд тоглоод Наран жаргал ихч, за жаргал найруулагч, жандал найруулагч, гоош зураач гэд маш олон хүмүүс жүжигрэн зохиол редакцт ажилладаг байсан. Тэгээ энэ хүмүүс шалгаад намайг яг Дөөсяд бас тэнцэнэ гэж үзээд ингэж аваад тэгээ энэ жүжигт тоглосон. Намайг харчаад их баярлсан. Тэгээд л чи чинь танигдхааргүй өөр болчих гээд дуу алдаж ийнэ гэд хөчлөлтэй байгаа бахна. Тийм байна лээ. Дараад надад сайн хийж гисэн. Өөрөө чанаа юу? Гэйг. Тэ өөрөө чанаа. Хин чанддаг лээ? Ер нь бол орчин үеийн жүжиг гэдгээр бас таны жүжиг. Орос жүжиг. Тэгээд их сонирхол татчихсан хүмүүсийн. Тэгээд бүх хүн л үзээд за тэгээд өөрийгөө хараад яана гэж зарим үед бол нөгөө энэ дэр нингэх байж дээ, тэрэн дэр нь тих байж дээ гэл их юм бодогдчихсэн тухай үед ээ. Одоо харахаар бол сайхан залуу нас байж дээ л гэж харж байна. Бид өнөөдөр энэ ЭЛЖ-ийн бүлэгмийн зүйлийн даргаыг сонгох гэж байна. Модмого кинонд бол жүжигчин болсон хойноо. Охноо гаргаад өнгө 6 сар байсан охин маань.
яг энэ үед тоглож ирсэн. Тэгээд Нямдаваа найруулагч нэг за ахлах бэнер өдөртөгчд яг таарах юм байна гэд. Тэгээд тогсоо битэрийг та хоёр яг ингээд хоёр найз багш нар болоод тоглоодох гэд. Тэгж авч ирсэн. Та багшийн мянгагийг хэр зэрэг хүндэтгэдэг вэ? Манай одоо пара гэрэлс хэдэр чинь 7 дугаар ангийн хүүхдүүд яг тэр кино тоглож ирсэн. Тулга. Чи угны энэ алтан медалийг хүчтэн хийгээр авцсан бол сайнсан. А улсын хөвгөлтийн театрт жүжигчин байж байгаад тэндээсээ Монголын радиогийн найруулагчаар ирсэн. Нэвтрүүлэгч болох гэж тэнд дотор тогоонд нь ороод ирвэл тэгэл ер нь нэвтрүүлэгч болоход дөтгдөг ойлголтоор орж ирсэн байх үлээ. Ингээд маш олон мундаг авьяаста хүмүүсийн дунд ирж жүжиг радиогийн жүжиг яаж бичих вэ гээд радиогийн жүжигийг бичиж сурч за ингээд сүлдээ өөрөө би дааж бас жүжигчдэг болсон. Дамтаржигийн намсраа зундуун дөрж цасан цэцэг гэд маш олон мундаг авьяаслаг хүмүүсийн өгүүлэлгийг жүжиг болгож бичиж одоо радиогийн алтан фондонд хадгалуулсан. Радио театр энд бол маш том фүүлд байдаг. Манай тэр үеийн хайсч нь ийм том урлоо. Жүжигчин алдахгүй бол сүлдээ жүжигч байгаа болохоор өөрөө конопод арчаал ингэж тойрж гүйж ороод охин болж нэг дуурчаал босож гүйж орж ирэл эмгэн болж нэг дуурахгүй л ингэж нэвтрүүлгээ бас бичдэг байсан заримдаа. Хүнд хүн сэтгэл мөхөснө гэдэг. Хүний хүн сэтгэлийг янз янзаар хүмсэлнэ гэдэг юутай гачлаа. Хүндэт сонсогчд та бүхэнд сэтгүүлч Дорж Зовдын инх болдын бидсэн Соё киногоор хийсэн радио зохиомж сонсголоо. Киног радио зохицуулсан Баянбат, эрхэлсэн Цасан Цэцэг, найруулагч Цовоо, нэвтрүүлэгч Баярмаа. Батбаяр Гавьяа тул Цовоогийн маань яг нэвтрүүлэгч болох хөрсийг тавьсан анх одоо санааг нь гаргаж шийдэл гаргаж өгсөн багш нь юм шүү дээ. Эхлээд би үндэсний төлөөд шалгуулсан. Тэгээ шалгуулаад одоо хамгийн сүүлд нь намайг бол Монголын зүрхтэр Монгол хүн гарнаа. Энэ бол Казаки Узбек царайтай байна. Тэгэхээр одоо Монгол царайтай хүн авна гэд эхлээд бол би тэнцээгүй. Одоо манай телевизээс гадна ганцхан UBS гэж шинэ телевиз Улаанбаатар телевиз нэглээ шүү дээ, тийм ээ. Үлзий телевиз гэдэг байсан. Үлзий пүүс ч гэдэг байсан. Тэгээд анхны нэвтрүүлэгчээр нь ороод ингээд гарч ирээд яг энэ үед бол багш нарт хэлжсэн. Маш гоё харагдаж байна. Маш сайхан яг ийм залуухан диктер маш их урамтай сайх харагдлаа гэж хэлжсэн. Урмаар шагнажсэн гэдэг юм уу та? Одоо тэр үед чинь бол манай Бямбагч, Батбаяр огш, Нарантай огш гурав. Одоо хамгийн ахмад нь байсан. Тэгээд тэр гурваас одоо илүү залуухан диктер орж ирэхгүй байсан. Яг Батбаяр огшийн хувьд бол үнэхээр намайг дөнгөж ороод ирэхэд хүртэл телевиз дээр за энийг ингэдэг юм шүү, тэрийг тэгдэг юм шүү. Энийн ингэрээ ийшээ харт суугаарай гэл бүх юмнуудыг за орхихоо өмнө усан аянд ингээ доогор хийчих холоочин гацвал нэг балгаарай гэл ер нь бүх юмыг Батбаяр огш маань их цааж гисэн. Ийм мундаг багшаар заалгаад тэгээд ийм олон сайхан багш нарын шав болоод өнөөдөр бас өдий зэрэгтээ явж байгаа да багш нартай маш их баярлагдав. Нэртэй төртэй том телевизээр анх нэвтрүүлэх болоод гарна гэж за миний охин алдчихдаг лөө яадаг буруу хэлдэг л үзөө хэлдэг лөө гэл чагнаал үзэл нэг нэлээд хэд удаа багцаагийн харсны дараа л аагай ингээ болох юм шиг байна л гэж боддог юм лээ. Гүр айгаад бит юм л одоо яа яах вэ гэж бодогд бол байл эхлээ дуусах юм чи чи яа одоо бол бүр тоохоо байчихсан. Анх би эфирт гараад эхэлсэн чинь л орой болгон аав зурагт үзэхтэй уйлаад ийн гинэ. Гүр чи чиг орой болгон уйлах хүмүүд аваах уу гэлээ. Ээж тгсэн юм байна л да тгсэн чинь. Миний нэрийг гаргаж яваага цөхөө гэсэн эхлээд нэг удман дурлагийн хүн байхгүй гэдээсэн чи сүулдэ хоёулаа бүр тэрнтэйгээ эвлэрсэн. Одоо бол миний хүүхэд тоо сайх ажилтай өөрөө зөржиж зүтгэжээж энэ ажлыг сонгосон. Тэгээ яг зөв сонгоч ээ гэд өөрсдөө маш их бахархдаг. Одоо төгч та бүхэндээ орнотгаас эвэлсэн багц мэдээ хүргэе. Монгол Улсын эрүүл мэндийн салбар төсвийн эмч мэрэгжлийн хангах бодлогыг хэрэгжүүлсний үр дүнд Сэрэнгэ аймгийн 2016-аас 2019 онд 7 их эмч сүрэгийн сувилах судлаар 5 сувилагч тусгай мэрэгжлийн мэрэгшүүлэн сургажээ. Зум болгоныхаа дадлагыг би телевиз дээр хийтгэсэн. Тэгээ жандал гэдэг найруулагч байсан. Тэр найруулагчийн одоо үгийн хувцс гэдэг нэвтрүүлэг байсан. Тэр үгийн хувцс нэвтрүүлгийн хариу үсэг үзэгтэл гэдэг
одоо жижигхэн өгүүлэлэг дээр яг нөхөр маань зураг авч би яг тэрэнд нь тоглож хоёулаа оюутны дадлагаар танилцчихсэн. Зум битээр телевизээр танилцаал, дадлага хийгээл намар сургуульда Ленинградын кино урлагийн сургуульд байсан. Өвөл хөрмөө хийе гэдэгхгүй. Тэгэхээр би 100 гоё штэ гэдгсэн чинь би өвөл хийхгүй бол алдах гад байна гэд. Тэгээд хоёлоо 2 сарын 14-ний өдөр хөрмөө хийгээд. Хөрмөр баг том том багш нарт ирээс дойрсан бо суугаар таасүрэн мөнгөдөр жинтэр айл бүгд ирсэн тийм. Тэгээд нөгөө хин дорсон боч аяг өхөрх авьяасаа тийм гитар дараад нөгөө зөөлн зөөлн шилбүрд эсэ гэдэл дог дуулаад аяг хоёо. Өвлөн хөрмөө ичээ 100 хөрмийн аялалд урьж яаг гэд манай хүн төгсчээсэн. За намайг анх очиход манай хүн яг онгоцноос буухад 100 ширхэг улаан сарнаа тэмэрсэн намайг тосчээсэн. Тэгээд би эрдэс өөрөө тийм хараагүй болохоор маш сайхан санагдчихсэн. За тэгэл Ленинградын цагаан шөнөөр хойлоо усан онгоцон дээр Нева мөрнөөр цугаалж хурмын аяллаа хийж өрөөнд нь яваад ороод ирсэн чинь тэр өрөөнд нь ингээд дөрвөн ханд нь дүүр миний маш гоё ингээд инээсэн янз янз царсан тийм зургуудыг том томоор угаалгаа тавьсан юмсэ өөрөө киноны сургуулийн оюутан болохоор тэгээ би харчаад ёстой жинхэнэ од болцсон юм шиг л тэр үед санагдчихсэн. Айхтрад байсан л да. Тэр байтугай би номингийнхаа аавын зургийг ингээд залуу зург нөгөө пистер юм дээр идээр тавьчихсан байхгүй байвэр дээр. Тэрийг хараад аюугаа ойлж ирсэн юм шиг эдэг эмтэрч ирсэн шүү дээ. Хайрын юм а гэж боддог. Тэгэхээр ханин ямар байх вэ тэр боддог юм. Уралгийн хүн тултаал явж ийн л да. Тэрнээс өөрөвл зүгээр нэг одоо 8 цагийн ажил хийчихт юм уу? Гэртээ ажилгүй суудгийг бо тэр хүнд бол хамгийн айхтар ажилч нь ганцаар л байхгүй юу? Гэтэ яг хөө тэрийг л миний охин өөрийнхөө хүч чадал өөрийнхөө сэтгэл санааны айхтар хатуу тийм югаар давж одоо гарч чадаж байна. Ер нь хүүхэд ямар хүүхэд болох вэ гэдэг нь л яг гэртээ л ямар хүмүүжсэн тэрнээс нь л болно. Тэгээ манай аав ээж хоёр болохоор өөрсдөө их мундаг ажилсаг хүмүүс, хоёулаа цэргийн хүн байсан. Маш их сахилгаоттай. Тэмч учраас дөрөв хүүхдээ маш их сайхан хүмүүжүүлсэн гэж боддог. Би одоо өнөөдөр өөрийгөө ийм гайгүй бас явж байгаагаа аав ээж хоёрын гавья гэж боддог. Ягаад гэхээр тэр герт ямар хүүхдийг хүмүүжүүлнэ? Яг тийм л хүн ирээдүйд гарна. Дарангай аймагч энэ хүүхдүүдийн нутаг, Сөхөөтөр аймагч энэ хүүхдүүдийн нутаг. Айл аймагт нь бүгд жоохон байхаас нэрлэл хүүхдүүдээ авч яваад дараагаар нь тэрийг томрохдоо зэрэг ачнараа авч яваад одоо ачнар ч гэсэн бас энэ нутгаа сайн мэднэ. Тэгээ миний охин чинь одоо энэ Алтабааны юм дээр очиод тэгээд нутгаа зохиосон их шиг л нутаг гэх. Тэгээ би тэрэнд аяг их уйлж ирсэн эрэхтэн тий. Одоо ч гэсэн тэгээд нөгөө ярихаар өгөө болтой тий. Тэгээд нөгөө охинд тэгч миний ээжтэй дуун гүшээ босгож өглөө гэж тэгээд дандаа уйлдаг. Алтанда Авах миний та ачтам болж нүмерлөөд байх юм аа Сэтгэл чандээ нанд ам бохны Сүмхэн хилүүлж ойлгож байх юм аа Тэгэхээр аав ээжийн ачиг хариулна гэдэг л байна. Одоо мөнхийг нөр шүүдрийн усыг угаад яах вэ тийм ээ. Тэгэхээр одоо тэр сайн сайхан явуулна гэдэг чинь ачийн минь өнөө дөр хариуцчих واخгүй. Тэгээ дөрөв хөвгтдээ дөрөвлөнд нь баярлж явдаг. Аав ээж хоёрыгоо би маш их бахархаж хүндэлж байдаг. Тэгээд аав ээж хоёрыгоо ямар ч байсан гэсэн амьдд нь өөрсөнд нь зориулж дуу зохиож өгнө гэж бодож эхлээд ээжтэй зориулж дуу бичсэн. Ингээд энэ дууныхаа шүлгийг өөрөө бичээд хөгжмийн зохиолч болохчуу найруулагч гэдэг байсан бид нар болохчуу найруулагчтай хэлсэн. Ингээд болохчуу найруулагч маш сайхан ая зохиож өгөөд ингээд ээжтэй гэсэн дуу гарсан. Сайхан Аавда зориулж дуу зохиосон.
Тэгээд авда зориул дуу зохиогоод энэ дуу маань бас ишгүү хүчмэн зохиолж ай хийгээд ингээд маш гоё бас дуу болсон. Сэтгэл хөдлөл шүлэг бичдэг. Тэгээд шүлгэндээ дандаа хүчмэн зохиолчдаг. За энэ хүн хийвэл гоё болоо гэсэн ийм өөрийнхөө бодлоор аюутын хийлэгдэг. Хүн чинь дуулахаараа тэр хүний энерги, тэр хүний одоо байгаа байдал түүний дуу хоолонд шингэж идэг шүү. Тийм бохоо зэрэг нэг айхтар өндөр өнгө ахгүй ч гэлээ гэсэн тэгээд нэг айгүй тэм чихэн чимэгтэй сайхан дуулдаг болохоор зэрэг нэг хүнд нэг амралтыг өгдөг байхгүй. Тэгээд янз бүрийн дуун дээр зөвлөгөө авах чинь тэр байсан үе би. Гэхдээ яг өөрийнх нь унган хоолой гоё шүү чиний хэрэг би хэлдэг. Яг мэд сопран сүүлийн үед дуулсан тэр дуунууд нь бол яг өөрийнхөө таалагдсан. Цоогийн сэтгэл бүр их сонсдог шүү дээ. Яг одоо үзэгч та бүхэндээ сонирхуулаад хийтээс хүүхдийн зуугийн орчмоос нэгэн сурвалжлагыг хүргэх гэж байна. Энэ юу вэ гэвэл жүжигчин, дуучин, нэвтрүүлэгч за маш олон мэрэгжилтэй Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Цоогийн хамгийн дундаас онцгой гэдэг нэртэй шин цомог худалдаанд гарсан байна. Хамгийн анхны клиптээ болсон хүнд хүрсэн дуу нь охиндоо гэсэн дуу маань байсан. Уг нь бол энэ Орс дуу 165 ариунаа Орс сургалт өгсөн. Ариунаадаа би хэлсэн орчуулж өгөөч гэж. Тэгээд орчуулж өгөөд бас зарим үг нь бол өөрийнхөө хувилбараар оруулаад орчуулж Монгол дуулгасан гэсэн үг. Цово бол маш олон найз нөхдтэй. Дээрээс нь нас насны найзтай. ...1994 оны өмнөхөн бид нар Пентатоник наадам Монголын анхны рок-попын хөгжмийн дээд шагналыг гаргах ёсол бэлтгэл ажлын үеэр анх учирж байсан. Тэр үед бол рок-попын одоо манай уран бүтээчдийн дундаас ховын машинтай хүмүүс их цөөхөн байсан. Цава маань ерөн ховын машинтаагаас гадна өөрөө ерөн сэтгэл зүрхээр нэг тийм ажил үйлсэд бол их туслах тийм ирэмэлцэлтэй бас их хүн чанартай тийм бүсгүй байсан анх танилцахад. Өдөр орон нутгад энэ улгийн мэдрэгчлэг эзэмшээгөө одоо энгийн үзэгч байхдаа бол одоо Монгол телевизээр хардаг хүндтэй хүмүүсийн нэг. Тэгээд урлагийн замд ороод тэгээд л нэг мэдхэд л он удаан жил найзлаж одоо яг жинхэнэ сэтгэлээсээ өмнөөсөө нөхрөлсөн хүмүүс бол хизээ яаж танилцсанаа дараа нь гээд эргээд санддгүй те. Хүний хайрыг татсан хүн шүү дээ өөрөө. Тийм наргаанч хүнийг те сайхан байлгах юмсан одоо энийлэх юмсан гоё байлгах юмсан гэсэн үгнээс их тэгж хашгин шагалж байдаг. Гэт хүнийг ярихад бол надад хамгийн түрүүнд юу гэхээр ерөөсөө хүнд тусламжийн гараа сунгаад явж идэг эмхтэй нүдэнд харагддаг. Хамгийн хэрэгцээтэй үед гэх юм уу надад энэ ийм хүн хэрэгтэй байндаа хажууд нь байгаасаа гэхэд цаван мань өөрөө байж чаддаг байсан. Аа хүнд бас хүнийг зовлон хүнд үе тохиолж байна. Тэр болгонд түрүүнд нь явж байдаг, урайлж байдаг. Хамт олонтойгоо үнэхээр их найрсаг сайхан харьцаатай. Хамт олон одоо нэгтрүүлж чаддаг, хүн билж чаддаг, өөрөөгөө хүндлүүлж чаддаг. Хүнд маш тосорхоо, найз нөхдөдөө илгэмсүү, одоо хүн дүрлэл сэтгэл тавьж байгаа гэдэг хүн чанарынхаа хувьд бол үнэхээр гайхалтай. Энийг бодвол ер нь манай Монголын одоо театр урлагт хамааралтай, уран бүтээлд хамааралтай бүхэл уран бүтээлчд яг энэ чанарыг маш гоё мэднэ. Тэр амьдралыг харж байгаа өнцөг. Тэгээд тэр амьдралд өөрөө сэлж байгаа тэр чадвар нь надад таалагддаг.
Миний олон найз, урлагийн найз нарын дундаас нэг тийм хүнд өөрт нь одоо тулж очиж одоо тусгайд нь бэлдэж сэтгэл зүрхийн нь одоо мэдэрч тийм онцгой билег өгдөг. Дээрээс нь хүний одоо баяртын үйл явдал ч юм уу, тоглолтын том дараах, давааны дараах гэдэг юм үед бол ингээд сануулсаргүй мөртлөө сюрпризээр дандаа тийм гоё билег барьдаг тийм найз нарын мань нэг л дээ. Одоо ер нь эмэгтэй хүнд байх ёстой бүхий л сайн сайхан чанар бол цовоод байдаг. Нас ингээл явах тусам амьдралын жаргал зовлон бүх юмыг ингээл тулаал тулаал өнгөрөөл явчих энэ мөчөд ерөөсөө найз нөхөр гэдэг хүн хамгийн чухал юм байна. Ерөөсөө бидний гол зарчим бол хүн чанар дээр тогтсон байдаг. Найзуудтайгаа суухлээр л за орсон дугаад уул гэж би бүгдийн дуулдаг. Ер нь найзуудтайгаа уулзах болгонд л хүүхэд насаа эргүүлж авчирдаг зүйл нь бол тэр дуунууд байсан. Тэгэхээр сүйд нь бодсон ер нь найзуудтай зориулаад орцны дуу. Тэгээ бодож бодож мундаг гитарч байх хэрэгтэй гэж бодоод тэгээ би инх манлах санал тавьсан. Тэгээд инх манлах санал тавиад гэсэн чинь нэлээ удаан бодсон. Тамхиадтаа л улаан удаан бодоол суудсан гэсэн. Тэр орцны тэр сайхан дуунуудыг зохиосон хүмүүс тэр дууг одоо өөртөө одоо орцон цуугаа тоглож дуулж байсан хүмүүсийн залуу насыг бэлгэрлэх юм байна. Ингээ би хамтарч хийе гэсэн. Тэр утгаараа бол би тэр гурван цомгийн нь маш их дэмжиж одоо бүх цомгийнх нь гитарыг тоглож бас нэг зарим нэг дуун дээр нь хамтарч дуулж энэ цомгийн дээр ажилласан байна. Гурван цомгийн хувьд би саваад баярлагдав. Олон хүнийг баярлуулсан тийм гурван бүтээл болсон шүү дээ. Гурван цомгийн. Тэгээ би тэр өдрөө маш их баярлаад за манлайха одоо би таны хамгийн дуртай гитарыг авч игээ гэд. Тэгээ би бэжээ явж хөчмийн томд өрөөс манлайхад гитар авчирч бэлгэлжсэн ихний цомог дээр. Тэгээ би тэр гурван цомог дараалж хийгээд гурван тоглолтыг хийсэн баг. Хараад баймаар харагдаад байна. Зүрхэнд хонгшсан чиний царай бодоод баймаар бодогдоод байна да. Гурван тоглолтыг гурвангийн Баянгол ресторан хийжсэн. Тэгээд яагаад би тэр тгийж хийсэн гэхээр хайрын дуу гэдэг нэртэй ер нь орцны их их дуунууд бол дандаа хайрын тухайд уулсан дуунууд гэдэг залуу насны дуунууд. Тэгээд Баянгол ресторан хийдэг нь бол тэр үедээ бас гайгүй байсан хоолтой хүндтэй хийх Мартин аймнаар тийм ээ. Тэгээд бүсгүйчүүдэд баярлуулах гэдэг ийм олон юм давхцуулж хийсэн гэдэг юм уу да. Сэтгэгдэл өндөр одоо бүх хүмүүс залуу насндаа эргэж очдог дандаа халуун дулаан уур амьсгалтай. Бүх хүмүүс хүүхэд насндаа эргэж очиж бүх дууг хамтдаа дуулдаг тийм сайхан тоглолт болж байна. Бүх юмны ард гарна чадна гэсэн ийм чин ирмэлдэлтэй явдаг болохоор ерөөсөө төвтдөг байх гэж үздэг. Зорилгодоо үнэнч байж чаддаг. Нэг юмыг хий гэж бодсон бол заавал дуусгадаг. Тэгтээ маш чанартай чин сэтгэлээсээ хийдэг юм байна. Боддог даа. Харин харцаар чамруу ширтэн өөртөө маш их ихтэй. Яг тэгэхээр би яг энийг хийнэ л гэж бодсон бол би заавал хийдэг. Яг тэгэхээр нэг уран бүтээл хийхэд надад хэрэгтэй юм гарч ирээд байдаг. Тэгээ би тэрийг мэдхгүй бол юмаа хийж чадахгүй. Тэгэл за дээд сургуульд төгсөөд Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн дээд сургуулийн менежмент ангид төгссөн. Тэгэхээр надад яг хэрэгтэй юмнуудыг би сурах гэж боддог. Тэмч учраас хэрэгтэй юмудаа сурсаар сурсаар л яваа. Төгч зохиолч сод бэлгийн бүтээл энэ ном гарангуут би сод бэлгтэй уулзч энэ номыг сонсдог ном болгоё. Ягаад гэхээр энэ бол үнэн түүх байгаа. Үнэн түүх бол хаттын үнэн түүх гэдэг бол бас залуучуудад маш их сургамжтай. Одоо хүмүүс баг юм уншихгүй байгаа үед бол залуучууд машин даа жишээлбэл одоо түүхийг тавьж яваа сонсоход илүү хэрэгтэй гэдэг үднээсээ би тээр ийм сайхан бүтээл хийж ирсэн. Тэгээ манай одоо яг энэ цуудаг найруулагч Сара маань энэ одоо синтетисэн хаттын найруулагчаар ажиллаад би тээр бүтэн сарын ажил болсон. Балчир өхөн хөгчин
Хувжаа хааныг айргаар дайсан хийгээд алтан үргийн бэр болж их хааны сэнтийг төссөн тухай өгүүлэх нэгдүгээр бүлэг. Өдөртөө нэг цаг уншдаг. Нэг цаг уншаад тэгээд маш одоо урт түүх учраас 9 цагийн одоо сонсдог юм болсон байгаа. 1261 онд Хувжаа хааны хоёр дахь хөвгүүн Чингим эрийн цэнт хүрч 18 нас хүрч байлаа. Ууган хүүд орж нь Багдад инцнээс хойш Хувжаа хаан энэ хүүгээ онцлж үздэг байлаа. Тэгээ энэ нь бол их сайн болсон. Тэрийг Монголын радиогийн студид бичээд Монголын радио алтан сан мөрөгтөө авч хадгалсан. Ордонд хаттын эзлэх байр суурь нь хунтайж болох хүүтэй эсхээс хамаардаг учраас Сүхбал хатан эрх мэдэлд хүрэх үнсгүй байлаа. Монгол уламжлалаар хааныг тэнгэрт халихад их хурлтайгаар шинэ хааныг сонгож өргөмжлөх хүртэл их хатан төр барьдаг. Гэхдээ яг мэдээ унших жанраас бол жишээлбэл сонсдог ном үнэн түүх бол шал өөр жанр. Тэгээд энийг хүнд хүргэхийн тулд маш их дотортой өөрөө маш сайн ойлгож хүнд хүргэх хэрэгтэй. Энэ үднээс нь өөрөө маш их сайн бэлддэг байсан. Би маргааш нь унших одоо текстээ өнөөдөр нь маш сайн уншиж өөрийн болгож ийж ирж уншихгүй бол ердөөс хүрдэггүй. Зарим өдөр бүр хурж ирж уншаад санаандаа хүрэхгүй болохоор дахиж маргааш нь ирж уншдаг юм биш. Манай радио одоо хоёр удаа сайхан ард түмэнд хүргэж цацсан. Ард түмнээс маш их талархал ирсэн. Эрен цагийн мананд замхарах эртний хүмүүний уулмөр Хорвогийн мөчлөг он жилийн хэрхээ хагцал эмгэнлийн төмөн тусал нулимс зол буян гитэлж зоргоороо жаргах баясал зуурдын өнгөн дэрдэж хойтхыг умартах гаслан аяа өнмө химэн бүүсэн алаг хорвоод гагц үхэл ялагч. Ер нь радиогийн найруулагч байжгаад нэвтрүүлэгч нартай өөрөө ажиллаад үзчихсэн байсан болохоор бас дундуур нь өөрөө зарим нэвтрүүлгийг уншиж ингэж исэн болохоор ер нь бас их төхөө өр өгөөчтэй байсан гэдэг юм уу? Их мэдхгүй юмнуудаа мэдэж авсан. Нэвтрүүлэгч диктор хийнэ гэдэг чинь бас жүжигчнээсээ тусдаа бас нэг мэрэгжил. Тэнд одоо ямар ёс зүй, ямар хим химжээтэй тэр ур чадварыг яаж барьж яхав дэлгэцэнд бас орчуулгын кинонд орж ирээд киногоо уншаад дүрд хувираад явна гэдэг бол бас тэр хүний жүжигчний мэрэгчлийг хэр эзэмшсэн бэ? Тэгээд тэр диктрийнхаа тэр дуу хоолой, диктрийн тэр байдлаасаа өөрийгөө салгаж чадчихна гэдэг бол бас энэ хүний өөрийнх нь ур чадварын асуудал. Сура, сура юу? Тийм хатгатай Елена, би байна, сура байна. Үнэхээр чи гэж юу? Сура байна. Алтан гар Соня байна. Намайг таньсан уу? Бурхан минь. Би хичнээн их айваа. Анх бид нар дуу оруулаа суудсан чинь цаваагч орж ирдэг байхгүй юу? Телевизийн мэдээлэл явдаг ш кинон дотор. Тэрийг уншсан чинь бүр яг мэдээ сонсогдоол. Цаваагч өөрөө нэг тийм одоо байгаа байдлын юм дайчин иршүүд. А тэнгуй цаваагч таардаг нь болохоор одоо нэг тийм одоо Оросын үлгэрийн одоо эсрэг талын нөгөө нэг юм самар ингэ шүдэрэ хагалж идэг нөгөө марфуша энэ төр одоо нэг тийм ууртай захирал нэг ууртай юм жоохон иршүүд юм захирал мэхрэл тийм хүмүүс өөр айгүй зөгцдөг байхгүй юу? Тийм залуу харангуутаал би ямар их тогтддаг байсан гэж бодно. Нэг удаа Франц залуу ирсэн юм. Тэр чирээс Бонти Манкага тэр хавийн бүх зах зээлийг атгцсан нэг амар мундаг нэг бүдэг байгаад тий. Цаваагчиг тэрэнд дуу оруулсан чинь ерөөсөө л амьдлуулсан. Эндээ дуу оруулж байгаа л заа гэсэн 13-ийн мэдээнд орчоод ирэгээл явна тийм. Манайх эндээ нэг жижиг зурагтай байсан. Ингээ харахад яг нэг оюугч хийлж байгаа шингээ сайхан мэдээг авах чинь эргэж орж ирэл манкатж байгаа гэнаа. Ямар нэг юм болоо юу? Болсон. Хүүхдээ орхиод ганцаараа явах хэрэгтэй болсон. Нэг нөхцөл байдал үүсчлээ. Охноо орхих гэж байгаа юм уу? Танаар зүр харуулах гэсэн юм аа. Би 2000 оны ихээр Нью-Йоркт дүү дээр очисон. Дүү маань намайг тосч авч байгаа. Тэгээд онгоцноос буугаад намайг машинтаа суулгасан чинь дордоггүй уртын дунууд явчихсан. Тэгээд би дүүгээ гайхсан. Чи чи уртын дуу сонсдг юм уу гэдгийгсэн чинь. Хүний газар удлаа дүү нь. Тэгээд хэцүү байх болгонд энэ дунууд надад сэтгэлд хүч өгч тийм ээ. Хэцүү болгоныг давхад урам өгч ийсэн. Дүүгийнхээ машинд суугаад явах болгонд уртын дуу
хоёлоо хамт дуулаад явжсэн. Тэгээ би ирээд баг ортын дунд ингээд орсон шүү дээ. Монгол улсын ардын жүжигчин хөтөлбөрийн баатар Айд багш маань миний дуулаачийн багшаар ажилласан. Чи бол дуучин болох хөхөдтэй, чи жүжигчин болох хөхөд биш гэж багш хэлдэг байсан. Дуурийн дуулаачаа ингэж оруулах гэж их хүдсэн. Багш маань байсан бол маш их баярлах байсан баг. Гэхдээ саяхны хүртэл одоо бид нэр багшигаа өвдөөд ханжийн хөлтөн дээр нь очиж исэн. Тэгээ яг тэгээд очиход багш маань үнэхээр энэ мэрэгжил бол гайхамшигтай мэрэгжил. Маш цөөхөн хүний эзэмшдэг мэрэгжил. Аа тэгээд энэний нэр төрийг, нэр сүрийг хадгалж авах гэдэг бол маш одоо хүнд хатуу мөртлөө маш хариуцлагатай үүрэг байдаг юм шүү. Тэгээд миний шав бол биелүүлж явнаа. Багшин чамаар бахархдаг гэж хэлдэг байсан. Ээж одоо ямар нэгэн ажил төрөлд тийм ээ юм хөтөлхөөр явна, хөрөн хөтөлхөөр явна, телевизийнхаа ажилд явна. Тэгэхэд дандаа л хамт хажууд нь нөгөө туслаад, хувц өнрийн зөөгөөд өмсүүлээд тийм ээ. Тэгээд явдаг байсан. Сүүлийн жилүүдэд бол бүр тэр чигээрээ найзууд. Тийм. Ээж охин гэсэн илүү тийм ээ. Ирүүл бас залуухан тийм ээ. Байх гал хоёлоо үзэн дасгал хөдөлгөөн мэдээж хэрэгтэй тийм ээ. Зөв хооллолт хэрэгтэй. Тэгээд зав зайтай өөрөө хагас бүтэн бүтээр хамт уулзаад жимэнд явна тийм ээ эрүүл мэндийн талаар ярина ийм ажлууд бас хийдэг. Хагас бүтээр өрөвчихсэн гадуур хамт явахад танина тийм. Тэгээд одоо улстай гэдэг юм уу хүндлэгдсэн тийм ээ ийм сайхан нэвтрүүлэгч ээжтэй бахархдаг. Хөтлөлт гэдэг бол нэвтрүүлэг хийнэ гэдэг бол яг нэгэн хэвийн боовн цутгсан тийм цутгамл байдаг. Өөрөөр хэлбэл гөр газрын хөтлж байгаа юм бүхэн солонгийн долон өнгө шиг өөрчлөгдөж идэг. Үүнтэй адилхан цовоогийн мань уншиж байгаа үзэл бодолмол дандаа шинэ байж идэг. Энэ үгээрээ өөрийн өнгө аяс, өөрийн хөгжих тэр хөгжлөн өөрөө бүрдүүлж идэг. Багшаа таны одоо наадам хөтлөдөг тэр сайхан авьяасыг өвлмөр байна. Яган төрийн их баяр наадмыг багштайгаа нээдэг, одоо хөдөлдөг энэ сайхан улам жилиг хоошто хизээ нэгэн цагт нэг бас өвлөх үе байх чинь билүү. Ер нь сураад авъя гэсэн ойлголтоор өөрөө тэрийгэ хилжээж надад сайхан тэнгэрийн цэнхэр хадаг гэрч хоёрн тоо хадаг гэрсэн шав маань 80 гаруй жилийн түүхтэй Монгол радио. За 50 гаруй жилийн түүхтэй одоо үндэсний телевизийн олон сайхан одоо үеийн уран бүтээлчтэй миний хувьд бол одоо хамтран ажиллаж байна. Тэгээ тэр дундаа бол цовоо нэвтрүүлэгчтэйгээ их ойр дотн одоо ажиллаж чинь нэгэн одоо энэ цаг үед хамтран ажиллаж байгаа та бол бас таатай байдаг юм аа. Өнгөрсөн болоод одоо ирээдүйдийн хүн яаж алхаж явах? Яаж алхаж явсан? Яаж амжилтанд хүрсэн? Цаашдаа ирээдүйдээ яах вэ гэдгээ энэ Ахмад үеийн одоо дайчин уламжил гэж ирдэг. Тэр сайхан уламжилыг өвлөн авч бас Ахмадтайгаа байнгын харьцаатай ийм сайхан нэвтрүүлэгч учраас би цовоогоороо өөрөө ирэхгүй бахархаж идэв юм аа. Тийм ээ. Тэр айлгэрийн хомирт заларсан цэнхэр дэлгэцийн нэгэн тод өнг. Хорвоо дэлхийн уудамч хийх ажил их байна да гэдэг шиг урлагийн замд зогсхорхгүй тушаал авсан байлдагч шиг тэр өчигдөр хийсэн өнөөдөр хийж байгаа маргааш хийхээр төлөвлөсөн эзэмшсэн мэрэгжил эрхэлсэн ажлынхаа мөн чанарыг бусдад хүндлэгдэх хүн чанарыг андын цайхан нөхөрлөлийг тэрнээс харам баясах урт удаан цаг хугацаа үзэгч та бидэнд бий. Урлагийн тэнгэр харам баяссан өдр бүхнийн их амжилт тосхолтгүй.